За, өнөөдөр энэ Grown Service хамт олноор үйлчилж байна. Гэхдээ энэ үйлчилгээ нь анхны сэтгэлд бол үүднээсээ эхэлдэг те. Ер нь өөдлөх айл үүднээсээ эхэлдэг гэдэг нь шүү дээ. Хамгийн их сайхан тааламжтаас гарсан сэтгэл бол анх ингээ машинаа оруулж ирэхэд энэ эгч ингээ эргэн тойрон бүгд ингээ сайхан цэвэрлээд ингээд цас масын унгаагаад оруулж байгаад нь бараг л бид нар баярлсан. Баярлахаас илүү бид нар өөрсдөө бараг ичсэн. Яагаад гэвэл хүн болгон өөрсдөө ингээд энэ шавар шахаагаараа дор бүрдээ зогсох болгондоо зогсож янзалж явах хэрэгтэй юм байна гэдгийг ойлгуулж гисэн. Тэгээ маш их үйлчлүүлэгч нар их байдаг юм байна. Бараг бид нар л өөрсдөө уралдаад хэн түрүүлж байр эзэлсэн шахууд орж үйлчлүүлэхийг эрмэлзэж байна. Тэгээ дотор нь орж ирэхэд айгүй найрсаг, айгүй тийм юутай хүн болгонтойгоо тулж ажилласан, хүний асуултанд айгүй зөв ойлгомжтой хариулсан тийм найрсаг үйлчилгээ нэг таалагдчих чинь хамгийн гол нь. Тэгээ мэргэжлийн чадвартай хамт олон одоо бид бүхэнд үйлчилж байгаад их баяртай байна. Тэгээ та бүхэндээ ажлын амжилт хүсье. Цаашид өөрсдийнхөө үйлчилгээгээрээ бусдыг татаарай гэж одоо хүсэж байна. А би ингээд Facebook пэйж хуудаснаас 1000 төгрөгийн онцлогоо, явах хөдөлгөөний онцлогоо, компьютер онцлогоо хийж байгаа гээд тэрнгээр тэр зараар ирж машин онцлуулж байна. А ер нь их сэтгэгдэл бол маш өндөр байна. Гайгүй онцлог юм шиг. Өөсөө явах хэдийн онцлогоо хийлгэлээ. Өө, сэтгэгдэл маш өндөр байна. Тэгээд энэ засварч нэг ур чадвар сайтай хүмүүс байд юм байна. Тэгээ миний санаанд хүртэл сайхан онцлогч чадлаа. Тэгээ баярлалаа гэж хэлье. Тэгээд Корова автосервисийг Facebook-ээс хайж аваад 1000 төгрөгийн онцлогоо гэдгийг харж үзээд утсаар ирж байгаад ирлээ. Онцлууллаа. Бас үнэн бодиттой бас гайгүй онцолждог юм байна. Тэгээд доод өндгөн тулгуураа солиуллаа. Бас тэгээд бас цааш хэлэхэд бас гайгүй юм байна энэ эдний хамт олон. Тэгээд бас ирж үйлчлүүлээрэй гэж хэлье. За, баярлалаа.